Улсын хэмжээнд ойжуулал айн нөхөн сэргээлтэн зориулж 2016-аас 2020 онд 10.2 тэрбум төгрөг зарцуулж 14,768 гатлбаг ойжуулсан байна. Зовын модыг ургуулж хамгаалж нөхөн сэргээх нь зөвхөн байгаль орчны салбарынхны ажил бус иргэн бүр сэтгэл гарган оролцох учиртай гэдгийг чуулганы үеэр онцоллоо. Зөвмөн манай улсын агарын дундаж хэм сүүлийн 80 жил 2.2 хэмээр дулаарсан дэлхийн дунджаас даруй 2 дахин өндөр өгөөм. За түнчлэн манай нийт газар нутгийн 76.9% нь ямар нэгэн байдлаар цөлжилтөнд өртсөн. Ялангуяа 45.4% нь буюу нийт газар нутгийн багтгийн хагас нь хүн долоо нэг хүн хэлбэрийн цөлжилттэй байгаа нь туйлын сэтгэл эмзэглүүлсэн асуудал болоод байна. Экологийн одоо тэнцвэр байдлыг хангах ер нь ногоон байгууламж өхий хот болно гэсэн том зорилтыг бол авч байгаа. Бид бол нийслэлийн байгаль орчны газар ОАН одоо байгуулахаас урлаг судлуулж байна. Ер нь бол туршлагатай, судалгаатай, хүн хүчний хөвдөл бид нар нэмэх зайлшгүй шаардлагатай. Техник технологийн хөвдөл бас нэмнэ. Хүрсэн алдан гэдэг бол за тусгаар тогтнолоо алдаж байгаатай утга нэг юм а. За энэ бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлаа шууд холбоотой муур амьсгалын өөрчлөлт цөлжилтөөс шалтгаалan Монгол улсад сүүлийн 10 жил тохиолдсон цаг агаарын гамшигт үзэгдлийн тоо 1990-ад онтой харьцуулахад 3 дахин өссөн байна.